шин гэж би ойлгож байгаа. Монголын төр чинь өнөөдрийг хүртэл иргэдийгээ түүнчлэн айл өрхийнхөө энэ 20 жилийн хугацаанд одоо амжиргааны төвшин хөрөнгө орлого нь хэрхэн яаж бий болсон тухай өнөөдөр Монголын төр мэдэхгүй яваа л да. Ийм учраас бол нийгэм халамжийн эмх зэгцтэй бодлого байхгүй хавтгаарсан халамж тэтгэлэг явдаг. Энэ чинь ерөөсөө энэ одоо шинчилсэн бүртгэл хийсний дараа бол харин ёстой тэр нийгмийн зорилтод бүлгэрүү хандсан ийм одоо бодлого явж эхлэх бахаа гэж би бол ач холбогдол өгж байгаа. За дээр нь бол энэ суур бүртгэлийг бий болгосны дараа бол ерөнхий сайд хэлж байна. Олон чухал тийм эдийн засагт хэрэглэх гол мэдээллийн бааз болно гэж. Тэгэхээр зөв энд бол нөгөө нийгмийн баялгаа хүртээх, нийгэм халамжийн ялгууртай бодлогыг явуулах энэ төр гээд холбогдож байна. За цаашдаа бол Монгол орныг шудраг болгох арчилсан төрийн одоо гол нэг асуудал бол татварын их шудраг эмх зэгцтэй тогтолцоо өнөөдрийг би хүртэл Монгол орнд энэ 20 жилийн хугацаанд бий болж чадаагүй зүйл бол татварын нэгдсэн тогтолцоо. Зах зээлийн сонгогддог татварын тогтолцоо бол хувь хүний орлогын албан татвар дээр суурьсан байдаг. Тэр хүнтэй холбоотой одоо иргэн хүний хувь хүний орлоготой холбоотой байж аж ахуй нэгжийн орлогын албан татвар энэ төргээ явдаг цаашаа. Тэгэхээр харин энэ зөвлөл дээр одоо манай татварын систем яаж холбогдож байна вэ гэж асуух гэсэн. Өөрөөр хэлбэл цаашдаа Монгол төр одоо төр байвал нөгөө татвар байна гэдэг шиг энэ суур судалгаатай уялдуулж хувь хүний орлогын албан татварыг төгөлдөржүүлэх ёстой. Энтэй холбоотой бол уялдаж энэ ажилтай энэ татварын систем холбогдож байна уу? За тэгээд цаашдаа бол нийгэмд шударгаар хөрөнгөж нийгмийн баялагийг одоо шударгаар хүртэх энэ юмны үндсийг бол би одоо энэ шинжилсэн бүртгэл дээр тулгуурласан дараагийн татварын шинтгэлийн асуудал байх ёстой гэж үзээд байгаа юм л да. Энэ дээр одоо бодсон төлөвлөсөн зүйл байна уу гэж асуух гэсэн. За тэгээд дээр нь бол манай Казахстан улсад байгаа ихээхэн иргэдүүдийн одоо тэр чинь хөдөлмөр эрхлэлтээр явцсан байгаа шүү дээ. Энэ иргэдийн асуудал ер нь ямар хянцтай шийдэгдэж байна гэж асуух гэсэн. За хоёрд албан бус мэдээгээр бол үндсэндээ 100 гаруй мянган одоо хуваарай алт холборлдог одоо бидний одоо нэрлээд байгаа одоо энэ change гэж нэрлээд байгаа хүмүүсүүдийн бүртгэлийн асуудлуудыг хэрхэн яаж оновчтойгоор хариулъя. Ки хариулах гэж. За Мөнхбаатар зэрэг Ганди сайд хариулж. Дараа нь Хүрлбаатар сайд. За бүртгэл мэдээллийн ийм цахим тогтолцоо бий болсон тохиолдолд бол татварын байгууллага, татварын хүчтэйг одоо гайлын болоод нийгмийн даатгал халамж, завын цагтаа гэдэг бүхий л энэ байгууллагуудыг бол одоо холбох боломжтой. Тэгээд энэ талаар бол бид бас хамтарсан ажлаас гаргаад ажиллаж байгаа, судалж байгаа. Татварын байгууллага бас энэ талаар өөрсдийнхөө саналыг боловсруулж байгаа юм байна. Ингээд манай байгууллагын сүлжээтэй бол холбогдох бүрэн боломжтой гэдэг хэлээ. За Казахстан улсын иргэдийн хувьд бол энэ гадаадын иргэн хариуцлагын асуудал их хаалга энэ асуудлыг хариуцдаг. Одоо хариуцтай хариаллын асуудал учраас гэдэг хэлээ. За нэн жанр буюу тодорхой одоо ийм төр оршин сууж байгаа иргэдийн асуудлыг бол бид бас зохион байгуулалтаар тухайн одоо газар нэгжүүдээр нь бас ер нь томоохон аж ахуйн нэгж байгууллагууд төвлөрсөн уул уурхай ажиллаж байгаа байгууллагууд бол манай төхөөрөмж бол зөөврийн төхөөрөмж учраас очиж бүртгэх бас бүрэн боломжтой байгаа гэдэг л. За адилхан тэгэхээр ер нь бол бүртгэл мэдээллийн систем одоо боловсронгуй болохоор олон чухал эдийн засгийн үр ашиггүй зардлаас сэргийлэх, хууль одоо зөрчигдгөө сэргийлэх, татварын тогтолцоо, хяналтын механизм сайжрах гэдэг олон сайн эерэг үзэгдлүүд байна. Энэний төлөө одоо энэ мэдээллийн нэгдсэн сүлжээг бий болгоход маш олон одоо төрийн үйлчилгээний байгууллагууд бүтээгдэхүүнээ энэ мэдээллийн сүлжээнээс авч хэрэглэх, хамтарч ажиллах юм одоо сайн тогтолцоо бий болох юм аа. Ер нь энэ одоо бүртгэлжүүлэлтийн явцад хөдөлмөр халамж үйлчилгээний газар дээр одоо ажиллахад хамгийн гол нь ямар зүйлэн дээр их зөрчил байна вэ гэхээр хуурамч баримт бичгтэй хүмүүс их байдаг юм байна. Тодорхой хэмжээгээр одоо нэр овог зөрсөн
тэр одоо зөрчлийн арилгуулаагүй удаан хугацаанд явсан. Ингэснээрээ төрийн үйлчилгээнээс давхар одоо хүртэх тийм болцоо бий болсон. Эсвэл нас орсон иргэнийхээ нэрийг иргэний бүртгэл мэдээллийн баазаас асуулдаггүйгээс халамжийн байгууллагын ажилтнууд тодорхой хугацаагаар тэтгэврж өгсөн ийм ажлын алдаа гаргасан зүйлүүд бас байна. За шилжилт хөдөлгөөнөөс ерөөсөө хасалт хийлэгдэг. Тэр тусмаа одоо энэ хасалт хийлгээгүй гэр бүлийн гишүүдийн зөнхөлхийг нь хүүхдүүд эзэлж байгаа. Одоо насан турш хүмүүс өөрсдийнхөө шилжилт хөдөлгөөнийг хийлгэсэн мөртлөөсөө орон нутгаас хүүхдийнхээ бүртгэлийг асуулахгүй эндээс ирж одоо хүүхдийн мөнгөнд давхар авах ийм тохиолдлууд гарсан ийм зүйлүүд харагдаж байна. Тэгэхээр энэ бүх зүйлүүд маань энэ одоо иргэний бүртгэл мэдээллийн систем мэдээллийн бааз боловсронгуй болсноор төрийн үйлчилгээнд хүндрэл үүсгэж байгаа зүйлүүд бол таслан зогсоогдно гэж ингэж үзэж байгаа. За баярлалаа.